Үзэгч тав хүнтэй эгэлтлээс эмтэний өрөөнөөс эдийн засагч жаргал сайхан цагийн асуудлаар ярилцахаар шууд холбогдож байна. Бидний ярилцлагын хүлэн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Оройн мэнд төргий. Тэгэхээр өнөөдөр хадгаламж банкыг төрийн банктай нийлүүлэх асуудал яригдах болсон. За энэ талаарх мэдээллийг өнөөдөр эглийн мэдээ үзэгчдэд хүргэж байгаа. Тэгэхээр эдийн засгийн хувьд та энэ үйл явцыг хэрхэн харж байна? Хадгаламж банкнд банкны бүрэн эрхийг авах хүн очсон байгаа. Өнөөдөр 3 цагт Монгол банкны хяналтын газрын дарга Гамбат мэдээлэл хийсэн. Тэр мэдээлэлээр бол Just Group өөрийнхөө 12 охин компаниар дамжуулаад нийт 162 тэрбум төгрөгийн зээл өгсөн төлөгдөхгүй байна гэж. Тэгээ үүнээс улбатай төлбөрийн чадваргүй болоод энийг тэр чигээр нь төрийн банк шилжүүлж байгаа тохиол өнөөдөр Монгол банк мэдээлэл хийлээ. Тэгээ энэ юу гэсэн үг гэхээр манай системийн хэмжээний 5 том банкны нэг нь одоо үндсэндээ өөр банк руу шилжиж байна гэсэн үг. Мэдээж Монгол банк банкны систем хямрал гарахгүй зүгээс өөрийнхөө боломжтой бүх арга хэмжээг авж байгаа гэж би ойлгож байгаа. Ер нь ингээд ганц хадгаламж банк биш. Ер нь сүүлийн үед болсон банкуудын хямрал эднүүдийг тооцоод нэг юм харахаар бол Монгол улсын арилжааны банкуд дээр ахаад юм явагдал бус дээр нь байгахгүй тул ямар ямар арга хэмжээ авах вэ гэсэн нэгдсэн тийм бас юм болохоос нүмэн мэддэг тэр урьдчилан сэргийлэх системийг сайжруулах ёстой гэж үзэж байгаа. Жишээлбэл ерөнхийдхэн цөөхөн эзэнтэй арилжааны банкнд Монгол улсын бүх арилжааны банкны системийн одоо 20-30% нь ороод ирэх тийм тодорхой хязгаар тогтоомор юм шиг байгаа. Жишээлбэл системийн төдийн хувь болоод ирэхээ зэрэг тухайн арилжааны банкыг одоо юу гэдгийг нийтийн банк болгох, хувьцаагаа олон нийтэд зарлах зарах тийм юм руу чиг шаардах юм уу? Эсвэл бол гадаадын том банкуудыг оруулж ирэх юм уу? Гэх мэтэр энийг хийхгүй бол мэдээж арилжааны банкуудын эзэд бол санаатайгаар банкад ампуруулахгүй байгаа бизнесийн эрсдэл гэж байгаа. Жишээлбэл одоо ер нь бол Монгол улсад энэ жил энэ оны эхний хагас жилийн байдлаар муу зээлийн одоо хугацаанд хэтэрсэн зээлийн хэмжээ 3 дахин өднгийнхтэй харьцуулахад нэмэгдсэн байна. Энэ бүхний цаана бол ерөнхийдөө эдийн засгийн эрсдэлтэй байна. Гадаадаас орж ирж байгаа хөрөнгө оруулалт багассан байна. Тэгээ энэ бүхэн дотор бид улам болгоомжтой хандах, ажиллах шаардлагатай байна гэдгийг л өнөөдрийн баг хурлаас ер нь хадгаламж банкыг тойруулсан үйл явдлаас одоо харж байна. Мэдээж хадгаламж банктай холбоотой тэр хувьцаа юу хадгаламж банкны харилцагчид энэ хүмүүс бол нийт мэдээж бүгдээрээ төрийн банкаар дамжуулан үйл ажиллагаа хэвийн үргэлжлэх болно гэж найдаж байгаа. Аха, тэгэхээр хадгаламж банкыг төрийн банктай нэгтгэх шийдвэр өнөөдөр гарсан Монгол банкнаас мэдгдсэн байгаа. Маргаашнаас эхлээд хадгаламж банкны үйл ажиллагаа төрийн банктай нэгдэж хэвийн явагдана гэдгийг Монгол банкны зүгээс бас мэдгдээд байгаа шүү дээ. За үйл ажиллагаа бол ард иргэдийн нүднээр бол хэвийн үргэлжилж болоод байгаа. За энэний ард банкны одоо Монголын эдийн засагт ямар асуудал үүсчихэд байгаа бай? Ард хүн мэдхгүй. Ер нь энэ банкуд банкны банк ягаад төлбөрийн чадваргүй болж байна гэхээр банкын өгсөн зээлүүд нь ямар нэг хэмжээгээр эсвэл бол бизнес нь явахгүй байна. Эсвэл тийм зохид дүрм журмынхаа дагуу тэр зээлийг өгөөгүй байна. Гэх мэтэр ийм асуудал гарч ирж байгаа юм л. Ер нь аливаа нэгэн улс арилжааны банк чанартай, тогтвортой ажиллахын тулд арилжааны банкны эзэдүүд, хувьцаа эзэмшигчид тэд нэг төлөөлж байгаа төлөөлөл өдөртөх зүйлүүд ам менежмент буюу ажлыг авч явж байгаа хүмүүсийн хоорондох харилцаа, харилцан, тэр хууль журмынхаа дагуу, сайн засаглалын дагуу явуулах гэх мэтэр энэ шаардлага бол урд урдынхаас улам их тавигдж байгаа маа. Ягаадгүй манай банкны хэмжээж том болж байна, нэг хүнд очиж байгаа зээлийн хэмжээж том болж байна, үнийгээ дагаад эрсдэл өндөр байна. Тийм учраас арилжааны банкуудын үйл ажиллагаа ил тод байх хэвээр эзэд нь хинбэ гэдгийг бид мэдэх хэвээр тодорхой төвшөнд очиод хэрвээ системийн үнэлээ түрүү хэлсэн системийн 20-30% хэсэгт нэг банк гараад ирэх юм бол Монгол улсын тэр бүх бүтэн систем 5-6 хүмүүсийн ач зан ааш харин шангаас эсвэл үйл явдал би явж явахаас хамаарахгүй байхаар зохицуулахыг одоо цаг үе шаардаж байгаа гэж би ойлгож байна. Тэгэхээр Чингис Бондын үйл ажиллагааны асуудалд та бас нэлээд шүүмжлэлтэй ханддаг эдийн засагчдын нэг. Тэгэхээр таны харж байгаагаар эдийн засгийн харж байгаагаар өнөөдөр Монгол улс Чингис Бондын энэхүү зарцуулалтаас хэчнээн төвөргийн өрөнд орчход байна. Мэдээж эдийн засгийг хөгжүүлэхийн тулд мэдээж үүр тавьж л байна л да. Тэгэхээр ер нь бол эдийн засгийг хөгжүүлэх хөрөнгийг бол гадаадын хөрөнгө оруулалтаар нэг авдаг. Эсвэл гадаадаас зээлж авдаг. Гадаадын хөрөнгө оруулалт бол эрсдэл баг бид нарт.
гадаад зээлж явах нь бол бид нар яг тогтмол яг банкны хүшиг зээлдэг. Бид энэ замыг сонгочоо явж байгаа ягаад чи. Гадаадын хөрөнгө оруулалтыг бид ямар нэг хэмжээгээр хааж боож өөрсдийнхөө үйл ажиллагааны ил тод нээлттэй биш байдлаас болоод хэдэрхэн тодорхой тооны дээр улс төрч хэсэг бүлэг хүмүүс тэр гадаадын хөрөнгө оруулалтыг одоо буруу зөрүү завшсанаас болоод нийт гадаадын хөрөнгө оруулалтыг зогсоосон юм сонин бодлого Монголд явж байгаад одоо их гайхалтай байгаа. Тэгээд нэгд гадаадын хөрөнгө оруулалт угаасаа багасчихж байгаа. 2011 онд 4-5 тэрбум доллар орж исэн. Одоо бол тэрний хаанч хүрэхгүй явж байгаа. 3-1 нь хүрэхгүй. Тэгэхээр бид хөгжлийн тул тэр засгийн газар зээл авахаас шаргахгүй болж. Гэхдээ энэ удаадаа Монгол Улсын засгийн газар анх удаа төсвөөсөө 1.5 тэрбум 1.5 одоо их най төгрөний хөрөнгө оруулалт хийнэ гэж байна. Мөн тэрнээсээ гад 1.9 нөгөө 1.5 тэрбум доллар байгаа шүү дээ. Тэрний чинь 1.9 их най төгрөгийг бас хөрөнгө нийт одоо ер нь бол нэг 3.4 тийм төсвөөс гадна төсөв шигээ том тийм хөрөнгө оруулалт хийсэн ийм үйл ажиллагааг энэ удаа Монгол Улсын засгийн газар бас хөгжлийн банкараа дамжуулан тендергүй явуулж байгаа. Сонгох өөрөөсөө сонгохороо гарах замаар. Тийм учраас одоо нэгэн цаг хугацааны байдлаас болоод ингэсэн гэж хэлж байгаа. За энэ бол өөр асуудал. А ер нь бол нэгэн тал ингээд сонгогдсон тэр компаниудын үйл ажиллагаа цаг алдахгүй. Энэ баяр наадмаа одоо бид тэр төсөл шалгарсан тэр компаниуд баяр наадмаа дууссан байхад найдаж байна. За тэр төр засгийнхаа үргэлжлүүлж байгаа бах. За ер нь бол бид өнөөдөр бол өдөршөнтэй өршөлдөж байгаа маа. Би тэр марцснаас мал мэндүү гэж өгүүлдэ. Хоногт бид нэр 200 мянган доллар буюу 280 сая төгрөгийг төлөөд хонж байгаа. Тийм учраас энийг авж байгаа хүмүүс маш хурдан замаа хурдан бариа, чанартай бариад тэр зам дээр нь ажиллаж байгаа, дараа таваараа зөөж байгаа Монголын бизнесийн бүтээмж өндөр болоод тэгээд өрсөлдөх чадвартай болоод тэгээд татвар нь өндөр төрд очих замаар энэ бондыг бид төлнөө. Хэрвээ энийг төлж чадахгүй бол бид дахиад зээлээрээ төлдөг чөтгөрийн тойрог руу орж магадгүй гэдгийг эхнээс нь хэлж байгаа юм аа гэж. Өдөрчлө та бүхэн тэргийн мэдээний өрөөнөөс эдийн засгийн чаргал сайхан цагийн асуудлаар ярилцаж байна. Бидний ярилцлага хэдхэн ормын дараа үргэлжлэх болно. Эхлийн мэдээний өрөөнөөс үзэгч та бүхэнтэй цагийн асуудлаар эдийн засгийн чаргал сайхан ярилцаж байгаа. Бидний ярилцлага үргэлжилж байна. За тэгэхээр та дөнгөж сая Чингис бондын одоо асуудлыг ярьлаа. Тэгэхээр энэ Чингис бондоос гарч байгаа мөнгөөр бүтээн байгуулалтын ажлуудыг Монгол Улс хийгээд төлхөө одоо энэ мөнгөний зарцуулалтыг бүтээн байгуулалтын ажил руу зарцуулна гэдэг. Гэтэл өнөөдрийн байдлаар бид аль хэдийн мөнгөө өрөөд зарцуулаад эхэлсэн. За бүтээн байгуулалтын ажлууд үр дүнтэй явахгүй байна гэдэг шүүмжлэл бас таны зүгээс эдийн засгийн зүгээс гараад байгаа шүү дээ. Гэхдээ үрдүн төдөө биш хурдан яваа чи гэсэн санаагаар хэлж байна. Үрдүн хэлхийд одоо эрт байгаа. Хамгийн сүүлд миний авсан мэдээлэлээр бол нийт одоо за төсвөөсөө бол 1.5 их най төгрөгийн хөрөнгө оруулалтын засгийн газар хийх гэж байна. А нөгөө бондоор 1.9 их най төгрөгийн хуваарилт хийх гэж байна. Хуваарилтсан байна. Чивэл 100 төмөр занд 200 өгөхөөс 570-ыг тийм ээ. Энэ одоо бид тэр бумаар ярьж байна. Юу тийм ярьж байна. Автоцамт тэр 6 аймгийг холбоход аймгийн холбоод 200 дэд бүтэц цахилгаан тэр нөгөө түгээлтийн шугам энэ тэр 200 болохоор зэрэг гудамж төсөл буюу тэр 33 уулзуур 2 өндөр зам гэх мэтэр 50 тэр бумыг гангийн үйлдвэрс оруулахад нийт засгийн газрын шийдвэр гаргаад хуваарилчихсан байна. Мөнгөө бол олгоогүй байгаа. Яагадгүй тэр ажлыг явцаар нь бүтцээр нь хуваарлна гэж ойлгож байгаа. Тийм учраас энийг авж байгаа энэ компаниудын үйл ажиллагаа бол бид нарын бондыг төлж чадах үгүй юу гэдгээс маш их хамаарна. Мэдээж энтэй холбоотой хэрвээ засаг захиргааны холбогдлолтой саад тодхор байх юм бол тэр компаниуд мэдэгдэх ёстой. Ер нь бол ерөнхийдөгч Чингис бондын хяналтын тухай хяналтын зөвлөл байгуулаа гэж яриад исэн тэр одоо мартчаагүй байх гэж бодож байна. Тэр хяналтын зөвлөлийн дуу хоолойг сонсмоор байна. Ягаадгүй бид энийг сайн бүтээн байгуулалт энийг хуваарилтыг тендергүй хийчихэд байгаа. Тийм учраас би энийг муу хийгдэж байна гэж хэлж байгаа юм биш. Ямар ч гэсэн энэ бүх мөнгийг өдөр тутам бодитоо ашиглаад цаг нартаа урдж хийхгүй бол бид шинэ болгон 280 сая төгрөг төлөө хонжина гэдгийг хэлж байгаа. Тэгээ Монгол хүн бүр дээр дааргүй одоо нэг хоног тутамдл 280 сая төгрөгийг зөвхөн хүүдэн төлөд суугаа гэдгийг мартахгүй маа гэдгийг таны хэлж байгаа үгдөнд нийтлүүд монголчуудад бас сануулад байгаа тий. Тий, тэгээд ч бас энэ мөнгийг тэр ямар дансан дээр яаж өчөх вэ гэдгийг онцгой анхаарахгүй бол грекэд яг ийм айгийн өөр засгийн газрын үрийг
урт хугацааны үр гэж бичихгүйгээр явсаар байгаад хамгийн сүүлд нэг харахад өгдөг өстөө өөр нь маш их болсон засгийн газар ээлж засгийн газар нь мэдэж ойлгож байсан жишээ. Тийм учраас энэ бондын зарлагыг энэ ялангуяа маш тустай, маш зөв, маш тодорхой бичиж тайлагнтын зөв гаргахгүй бол бид нар дараа дараагийн үед бол яг төлөөд эхлэхээр ялангуяа 2017 онд бид нар 500 сая доллар төлөх төсвөөс төлөх тэр үед бол одоо дараагийн чи дараагийн баг дараагийн засгийн газрын асуудал. Тийм учраас бид нар энэ дээр одооноос анхаарч иргэд бас нүдээ нүд тавих шаардлагатай байна гэж би бодож байгаа. За марцнаас мал мэндүүгээ таны нийтлэлийн дараа гарсан бас нэг сонирхолтой Монголын эдийн засгийг одоо харуулсан нийтлэл бол байгалийн баялагын орлогыг одоо шударга хуваарлаа гэсэн нэртэй нийтлэл бас гарсан байсан шүү дээ. За тэгэхээр таны үзэж байгаагаар одоо хуваарлалт дөрвөн зүг рүү хандах ёстой гэсэн байсан. За дэд бүтц нийгмийн үйлчлэгээнд хөрөнгө оруулах, нийтийн засаглалыг чадваржуулах, хувийн хөвшлийн өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх, үндэсний баялагын сан байгуулах гэдэг. Өнөөдөр энэ одоо байгалийн баялагын хуваарлалт Монголд ямар явагдаж байна? Тэг би байгалийн баялагыг бол жигд хуваарлаж болдгоо. Ягаад гэвэл тэрийг ер нь байгалийн баялагийн хинч бүтээгээгүй. Байгаль өөрөө бүтээсэн учраас хүмүүс нэг талаасаа адилхан авах хэрэгтэй. А нөгөө талаасаа аягүй их эрсдэл хийсэн тэр хүмүүс нь төрүүлж ашгаа аваад үндэсний төсвөөр дамжуулаад монголчууд бүгдээрээ авах очиртай. Энэ утгаараа энэ бол шударга хуваарлалт болно гэж үзэж байгаа. А шударга хуваарлалтыг сайн таны хэлснээр дөрвөн чиглэлээр хийнэ. Гэхдээ энэ дотроо их онцгой харах зүйл бол тэр үндэсний баялагийн сан. Тэр чинь нөгөө байгалийн баялагч нь аваа зараад байгаа учраас олон улсын зах зээлийн үнээсээ хамаараад зарим үед нөгөө төлөөснөөс унаад явчихын, зарим үед нь илүү болчихно. Тэгээ илүү үед нь хадгалаад, дутуу үед нь нөхөж хийгээд байх юм бол бид нөгөө төсөв дээр онцгой хүндрэлөхгүй, гадаадын зах зээлээс өөрсдөөсөө хамаарахгүй нас хамгаас арах хэмжээ болох юм. Тийм учраас одоо жишээлбэл энэ баялагаар одоо орсон мөнгөөр одоо энэ мөнгөө эсвэл барьцаасан бондороо бид нар сайн дэд бүтцийн юм хийгээ явж шээ. Тэгэхээр нэг онцгой анхаарах бас нэг зүйл бол тэр одоо хүний хөгжүүлэхэд бас давхар анхаарах хэрэгтэй байнамаа. Ягаад гэвэл өнөөдөр хамгийн бага үнэлэгдсэн одоо Монгол хүн төдий юм болчдөг гадаадын хүний мөн тэмнэ гэж яриад шээ. Энэ бүхний чинь цаана бол аль нэг хүн засаг муудав биш зүгээр Монгол улсын даатгалын систем, хувь хүний амьдралын даатгал нь байхгүй учраас тийм хямдхан харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр айдлахын хүн шүү дээ. Гэтэл Америк хүнд болохоор нэг сая одоо өгчсөн орны хүн. А манай хүн одоо осолдох юм бол нэг хэдэн мянган доллар өгөөд салах жишээ тий. Тийм учраас бид нар ер нь бол түрүү даатгал банкны тухай ярьсан. Банкны хүүг хоёр оронтой тооноос бууруулах хамгийн ганцхан бодтой арга бол хөрөнгөний зах зээлийг хөгжүүлэх буюу хөрөнгөний илүүдэлтэй хүмүүсийг банкнаас гадна өөр юм руу хөрөнгө хийх энэ боломжийг өгөх хэрэгтэй. Энэ бол хөрөнгөний зах зээл. А хөрөнгөний зах зээлийг хөгжүүлэх бид дэд бүтцийн янзлцсан байгаа. Одоо ганцхан хөрөнгөний зах зээлийн хамгийн том тоглогч тэр даатгалын сан, тэтгэврийн сан энэ төр чи орж өгөхгүй байна. А тэтгэврийн сан бол улс ер нь засгийн газар өгөхгүй байгаа шүү дээ. Засгийн газар 2011 оны эцээр 2 их най төгөргийг тэтгэврийн санд өгөх ёстой. Одоо мэдэн бүдлээр өгөхгүй байна. Уг нь тэр өгөө тэр аваа тэр хөрөнгөний сан руу орж явах юм. Хөрөнгөний зах зээл рүү орж хувьцаа өгөөсч явуулж чиглэх юм бол энэ аягүй чухал. А нөгөө нэг анхаарах зүйл өнөөдрийн банкн дээр ч гарч байна. Ер нь санхүүгийн систем бол итгэлцлийн систем. Хийж байгаа мөнгөндөө хаана орж байгааг итгэх ёстой. Тэгээд цаад мэдээлэл нь үнэн зөв байх ёстой. Тэгээ энэ дээр бол одоо холбогдох институт зүг түүний дотор Монгол банк бол одоо нэлээд хичээж ажиллах хэрэгтэй байна гэж үзэж байгаа. Таны ярианд сая нэг чухал зүйл анзаарахтлаа л да. Нийгмийн даатгалын сан, тэтгэврийн сан гэдэг тийм. За тэгэхээр нийгмийн даатгалын сангийн мөнгөөр л одоо өнөөдрийн одоо Монгол банк банкуд олгоод байгаа 8% хүүхтэй оронсосны зээлийг өгөх боломжтой байсан. Өөрөөр хэлэх юм бол ард түмний мөнгөөр нийгмийн даатгалын сангийн тэр мөнгөөр нь энэхүү одоо 8% хүүхтэй оронсосны зээлийг өгөх боломжтой байсан гэдэг яриа өнөөдөр гараад байгаа шүү дээ. Тэгээ уу юуийн засгийн газар энэ ард түмэндээ өгөх ёстой нийгмийн даатгалын сан энэ тэтгэврийн сан энэ төрте хүрэхгүй байхын зүйтэй байгаа юм. Тэгээ хүрээд яваад идээд уугаа дууссан учраас одоо баг багаар өөхө санаатай байгаа юм. Ер нь бол Монгол улсын төр засаг маш том байна. Зардал нь улам их байна. Ер нь төсөв доторыг захиргааны зард хэд гэдгийг тайлгнамар байна. Ягаад гэвэл яг ийм хямралтай тэгээд сайн ярьсан тэтгэврийн бишээ байгалийн баялагын сан байхгүй байгаа нөхцөлд төр засгийн зардал баг байх ёстой. Энэ тансаглахаа болимоор байна. Энэ бүхнийг бол төр дандаа шаардаж байхгүй одоо өөрөө өөрсдийнхөө зардлыг багасгахгүй мөртлөө одоо бидний татварын авах татварын хэмжээг нэмэх гээд 10 хэдэн хувьтай багц хуулийг татварын багц хуулийг монголчуудаас иргэдээс авж байгаа татварыг нэмэх гээд одоо ийм хуулийн төсөл явж байна. Энэ бүхэн бол одоо энэ ер нь бол энэ бол
Монголын нийт иргэдийн мөнгө хөрөнгө энийг засгийн газар аяргатай гамхтай зарцуулах ёстой болохоос биш өөрөө өөрийгөө авч явахын тулд өөрийнхөө зардлыг нөхөхын тулд өөрийгөө тасгалахын тулд зархаа болох хэрэгтэй гэдгийг одоо иргэд одоо хэлэх хэрэгтэй байна. Улс төрийн намуудаас ч нэг шаардах хэрэгтэй байна. Нөгөө нэг шаардах ёстой зүйл бол энэ төрийн өмч нэртэйгээ энэ улс юмыг завшуулаад байгаа нүү үе нам засаг төрүүд болмоор байна. Яг өдөр болгоод нэг жишээ гарч ирээл яриад байхын төрийн гэдэг нэрээр одоо ингээд бити бидний хөрөнгө ингээд ууж идээд шамшигдуулаад дайлимдуулаад энэ тэнд барьцаан тавиад ингээд байхаа энэ төр засгаас болиоч энэ чиг дээр энэ хийгдэж байгаа ерөнхийлөгч элбэгдэр сая гарахтай олон зүйл амалсан үнийг бид одоо хүлээж байна. Энэ авилгатай тэмцэх ажлаа үргэлжлүүлээч. Өөрийнхөө нам дотроо хийгээч. Гэх мэтэр өдөр ингээд хийх ажил байна. Одоо бид нар үнхээр одоо наадамлах цагаа дуусаад одоо ажиллах цагаа нэмэх хэрэгтэй гэж би бодож байна. Эдийн засгчид нийтлэлчдийг ард түмний дуу хоолой өргөхлөх юм бол ард түмнийхээ өмнөс дуугарч идэг эдийн засгийн байдлыг ажиглаж идэг гэж би ойлгодог. Тэгэхээр таны бичээд байгаа энэ нийтлэлүүд таны хилээд байгаа энэ үгнүүд цаанаа ямар утга агуулгыг агуулж байна? Яг ядаж ийм байна шүү гэд ингээл нөгөө нэг юу лээ тэр үлээ би явж ин тэр нохоо хутж ин гэдэг шиг тийм нэг хэсэг нь харах баа. А нөгөө хэсэг нь болохоор асуудал ийм байна шүү гэдгийг заавал энэ нам төрөөс хамаарахгүйгээр хүмүүс нь яриад байгааг иргэд ашаа иргэдчмэд хэвчээ дэмжих хэвчээ гэж би бодож чинь санал бодлоо уралдуулах хэвчээ төр засгаач би шаардах хэвчээ. Ягаад гэвэл ардчсан бүх орн төр засгийг хянахгүй бол өөрийнхөө зардлыг хизээш хянадгүй. Төр өөрөө тийм машин. Тийм учраас тэрийг хитэн талаас нь шахаж хянаж ил тод болгохгүй бол юу ч үүрлээд хаанаасаа бидний хөрөнгө завшаад байгааг одоо бид мэдэхгүй шүү дээ. Одоо нэг юм одоо энэ улс төрийн хүч болохоо зэрэг одоо хаан хин ууж идсэнийг одоо гаргаж ярьж байна. Тэгээ энэ бол зөвхөн тэр зүрхнийхэн бус намаар нь биш байх. Энэ бүхнийг ил тод болгосон тэр тим төр засгийн монголчууд хүлээж ийн гэж би бодчих. Баярлалаа, урилга хүлээж авч хүрэлцээрсэн танд баярлалаа. За баярлалаа. Эдийн засгийн шагал сайхан цаг үеийн асуудлаар үзэгч та бүхэнтэй эглийн мэдээний өрөөнөөс шууд ярилцлаа.